Мах экспортлогч компаниудад тулгарч байгаа асуудлуудын нэг бол яг харахгүй энэ тээврийн хэрэгслийн асуудал байна. Тэгэхээр махны экспортын хэдэн хувь нь энэ төмөр замаар тээврэлэгддэг вэ? Ер нь энэ Монгол улсын одоо төмөр замд одоо шаардлага хангасан хэдэн одоо ачааны вагон байдаг вэ? Ер нь цаашдаа бид нэр энэ төмөр замаар энэ махны тээвэрлэх нь бол ашигтай баталгаатай гэж үзэж байгаа учраас одоо энэ тал дээр бас энэ тогтоолынхоо төсөлд тусгах нь зүйтэй гэж үзэж байна. За хоёрдогт бол энэ ажлын эскийн санал дүгнэлтэнд бол махны экспортын талаар болоод одоо энэ экспортын зөвшөөрөлтөд зөвхөн энэ 13 үйлдвэрийн асуудлын талаар л ингэж тусгасан байна. Харин одоо энэ дотооддоо мах бэлтгдэг махны үйлдвэрлэлийн талаар одоо хэдхэн тод урдсан байгаа учраас ер нь цаашдаа бид нар энэ дотоодынхоо мах бэлтгэл махны үйлдвэрлэл дээр бас тулгамдж байгаа асуудлуудыгаа ярьж энэ бодлогоор бол зайлшгүй одоо дэмжих шаардлагатай байгаа учраас одоо энэ орхигдж байгаа асуудал дээр ажлын хэсэг ямар тайлбар өгөх вэ? Энэ тал дээр бас тодруулж өгөөч. Тэвэрлэлтийн асуудал дээр бол энэ бүгд найрамд хятад ард улсын гал 20 царийн байгууллага галийн байгууллага хоорондын хилцсэн асуудлын хүрээнд энэ итгэлмшигдсэн одоо байгуулгаар одоо тээвэр хийх юм шаардлага тавьсан. Үндсэндээ 7 итгэмжлэгдсэн 7 аж ахуй нэгжийн 30 гаруй одоо бүрэн тоноглогдсон тээврийн хэрэгслэр махны экспорт бол тээвэрлэлтийг явж байгаа. За төмөр замаар тээврийг хийх боломжийг бол бид нар судалж байна. Агарын тээврээр ч хийгч боломжийг бол судалж байгаа. Төмөр замын хувьд бол одоо бид нар хөргүүртэй вагоныг цахиалгаар одоо авах боломжтой. Төмөр зам дээр бол одоо 4-6 одоо хөргүүртэй юм шингэлгүүд байгаа гэж байгаа. А гол нь одоо бүгд найрамд хятад ард улсын хил рүү ороход нөгөө царигийн асуудал яригддаг учраас энэ төмөр замын асуудал бол хүндрэлтэй байгаа. Ер нь цаашдаа одоо бид нар зөвхөн 3 дахь зах зээлийг эрэлхийлээд явхад бол энэ тээвэр логистикийн асуудал бол хүндрэлтэй болно. Бүгд найрамд хятад ард улсын нутаг дэвсгэр дээр дамжин өнгөрүүлэх транзит тээвэр хийгээч гэсэн бас энэ асуудлыг яриахаас өөр аргагүй. За зарим одоо улсуудтай бид нар яриад агарын тээврээр одоо тээвэрлэх боломжийг бол судалж байна. Тухайлбал одоо Вьетнам, Лаос зэрэг улсууд руу. За дотоодын үйлдвэрүүд дээр бол одоо үндсэндээ энэ 2020 онд бид нар 25 орчим сая толгой малын эдийн засгийн хэрэгэлтэнд оруулна. 15 орчим сая толгой мал нь экспортод, 10 орчим сая толгой малын нь бол 15 орчим сая толгой малын дотоодын хэрэгцээнд бэлдэнэ. А болж игүүл одоо энийг бол одоо 100% үйлдвэрийн аргаар бэлднэ гэдэг ийм чиглэлтэй байгаа. Гэсэн хэдий ч нөхцөл байдлаас хамаарат бол бид нар үйлдвэрийн аргаар бэлдж байгаа мах маань 30% орчим хүрч байгаа. 10 сая нь бол бид нар экспорт гаргана гэсэн юм тооцоотой. За тэгэхээр энэ мах экспортлогч компаниуд тулгамдж байгаа асуудал бол яг нэг нь бол яа харахгүй энэ махан зөөврөлдөг энэ итгэмжлэгдсэн тээврийн хэрэгслүүд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол төмөр замаар тээвэрлэх тал дээр одоо бас яг манай энэ тогтоолын төсөлтөд тусгаж өгөөч. Төмөр замаар ингэж мах тээвэрлэнэ гэдэг бол өөрөө бас ашигтай болоод баталгаатай гэж үзэж байгаа учраас энэ тал дээр бас ингэж тодорхой саналуудыг оруулад өнөөдөр сая бас төрийн нарийн хэлээд байна. 4-6 хөргүүртэй гэдэг байна тий. Тэгэхээр энийгээ цаашдаа бид нар бас дэмжиж энэ тал дээр тээвэрлэх тал дээр нь илүү анхаараач. За нөгөө нэг зүйл бол энэ орон нутгах мах бэлтгэл болоод энэ мах үйлдвэрлэлт тий асуудлууд бас ингэж орхигдсон байгаа. Тэгэхээр энэ тал дээр ажлын хэсэг дээр яг нэг тодорхой бас хариултаа өгөөч. Дотоодын махны үйлдвэрийг дэмжих чиглэлээр бол өнгөрсөн жилүүдэд бол махны үйлдвэрүүдийн хүчин чадал бол 2016 оноос өнөөдөр 20 оны хүртэл бол тухайн түвшнээс 30% одоо үйлдвэрлэлийн боловсруулах хүчин чадал бол нэмэгдсэн. За эдгээр үйлдвэр нь одоо экспортын чиглэлтэй дулааны аргаар боловсруулсан мах болон энэ адууны мах, за дотоодын хэрэгцээнд нийлүүлж байгаа махнуудыг одоо бүрэн боловсруулж байгаа. За улсын хэмжээнд 20 орчим мянган тонн нөөцийн махыг бэлтгэхээр одоо аж ахуй нэгжүүдтэй ажиллаж байна. Энэ дээр одоо 13 аж ахуй нэгж, хүнсүүд аж ахуй, дотоодын үйлдвэрүүд аж гэрээ байгуулад 12 мянган тонн махыг бэлтгэсэн. Одоо 6 дотоодын аж ахуй нэгж 4 мянган тонн мах бэлтгэхээр холбогдох мэргэжлийн байгууллагууд дээр зээлийнхаа судалгааг хийлгээд ажиллаж байна.